Энэ бол Баатар. Сайн уу гэрээ, Баатар? Сайн уу? Баатар компанийн бүхий л тоног төхөөрөмжийг хариуцаж ажилладаг бөгөөд машин тус бүрийн хаана ажиллаж байгаа, одоогийн техникийн нөхцөл байдал, хэзээ засвар үйлчилгээ шаардлагатай байгааг хэлж чадахаас гадна тэр ч бүхэл компани тэр D6-г хэзээ авсан дэлгэрэнгүй мэдээллүүд ч түүнд байдаг. 2012 оны 12 сарын 31 өдөр Баатар гоо зухаант нь уу? Тийм ээ. Үгүй. Баатар зөвхөн my.cat.com цахим хуудсыг л ашигладаг. my.cat.com нь бүхий л мэдээллийг нэг газар нэгтгсэн ба ганцхан нэвтрэх цонхноос л та энэ бүгдийг мэдэх боломжтой. Таныг хаан ч явсан хамгийн чухал мэдээллүүдээ маш амархан авах боломжтой ба та үүн дээр үндэслэн бизнесийн болон машин техникийн талаарх ухаалаг шийдвэр гаргаж болох юм. Харин одоо энэ бүхэн боломжтой боллоо. Өөрийнхөө операторт даалгавар өгөх, техникүүдийн байршлыг тодорхойлох, засвар үйлчилгээ авсан түүхээ шалгаж дараагийн Вагнер Азаас авах засвар үйлчилгээний хуваарийг товлох, сэлбэгээ худалдан авч засвар үйлчилгээг өөрөө ч дуусгах зэрэг олон давуу талтай. Мөн та түрээсийн техникүүдээ ч төлөвлөх боломжтой нь Баатарыг ухаантай болгохгүй. Харин түүнийг маш ухаалаг харагдуулж байна. Гэвч my.cat.com цахим хуудсыг ашигладаггүй байвал юу болох вэ? За, би танд шинэ баг танилцуулъя.